хөлтэй болсон. За өглөө хаал нэг юм хугаад байна. Энд гой амлет хийж өгдөг юм байна. Манай хулаан хоншортой өчтөр бүрээд ирсэн. Гой шартай. Эндээс нэг халуун цай аваа. За өглөөний минь бит хоёр. Намт хоёр тэр. Уу. Гадаа гараад ирсэн. Манай Төлийн хажууд нэг юм хөрхөн сэтэм бэн. Өнөөдөр харин цаг агаар өстө гоё байна. 77 гэдэг ч одоо хэдэн мэдгүй 20 хэд мэдлэх. Шуу сонсогдож байна уу? За, тэгээд өнөөдөр хоёр тоглол дуусна. Hopefully бид нэр аврагын төлөө тоглоно. Үлдэхдээ Меса гэж Чикагогийн багт хожигдсан 4-5 оноогоор ч лөө. Тэгэхээр өнөөдөр эхлээд ханахтай үлдэх юм байна. Өчтөрийн нөгөө нэг Чикагогийн Checkers гэдэгтэй эхэлж тоглоод тэгээд хожуул Месатай айдаг. Хожигдуул та тийм юм ярихгүй а хожигдуул мод гэж ярихгүй заяа хожоод шууд мессеж даалтын төлөө үзэн заяа тэгээ аваа харин хаалт мас гэж заалаа 6 цаг гэхэд буцаад өгсөн байх хэрэгтэй болохоор хөрхөн аваа ер тарчих болов гэж гордоод байна тэгээ ер усмасанда орж хоолунд идчихээд after parinda явн нөгөө хувцас өмсөд нөгөө паринд очно ёо Уу энэ гайхчгийг нь юу хүүхэн яриад байна. Ингээ өөр өөртгөө яриад байгаа галзуу хүүхэн байг гэж бодож байгаа та. Зээд зээд тэгээд зал руугаа явцгаая. Би ингээд нэг л ийм өмсгөлтэй ирсэн. Амар дулаахан байна гэж бод бахаа шорт мод яасан. Ястал хэрэггүй байн зал нь гэдэг түрүү хүүтэн байд учраас ингээд бэлтгэх хувцастай явж гин. Тэг хотелд ганц юм Сандри байх болохоор хувцсандраа угаачдахгүй тэгээд явж гин. Огн гой байр туристлэд яасан бол Сандри та тэр нь гоё. За явцгаая. Юу таарсан дэс бүх. Thank you.
Баяр үргээ, баяр үргээ. Уу, баяр үргээ, баяр үргээ. Уу, бүгдээрээ бүр үсгөөцөө. Дуу шаарцсан. Юу ч гад дуу чи юм байхгүй байна. Хаас ямар байна? Зас мэдээж солонгос хоолны газар олж авна. Гой гой панчанда газар байна. Ямар нэртэй газар байсан юм? Сонгондон тофу энд барбекю. Чикаго зүндөө олон салбартай юм байна. Хоолны өстө янзтай юм байна. Амт мамт гэж. Лажина. Нөгөө сурсан үгээ яваа. Чи тэгээд надад ямар үг хэлэх юм бэ? Сабэч. Махаа царайлаа гарсан ямар ч яс авчихаагүй. А хань нэ адрес ийлтэй хань нэ амбарт гэсэн чинь боо янад болсон. Чи хань нэ хонхор юм байл штэ. Ава цайтай газар байна. Зяат сайхан хол цараг ингэсэн чинь баг цажжих шиг байна те. Өнгөрчлөө. Ирлээ. 2-3 цаг унтаад ингээд тэрт хоёр буцсан да. За тэгээд очиж байгаа дэмдэг мөрөнгө гэдэг явцгаа. Bye bye Chicago. Match.